За энэ ажлын хэсэг дээр би бас ажлын хэсэгт орсон утгаараа би энэ дээр зөвөр тайлбар өгье. Энэ залт за бусдын сайн мэдэхгүй маа. Зөвөр энэ залт яг энэ 63 дээр ирээд ярьж байгаа учраас засгийн бүх шатны төр иргэн хувийн хвшлийн 3 тал түншлэл гэдэг үг манай ардын нам зөвөр миний л ойлгосноор социал демократ үзлийг л дэждэг гэж би ойлгодог. Энэ чинь social consensus гэж одоо нийгмийн зөвшөлтсөл гэдэг ойлголт одоо энэ Одоо энэ зуунд хамгийн их модонд орж байгаа зүйл шүү. Тэгээд төр, иргэний нийгэм байгуулах, хувийн хэвшлийн хоорондын зөвшөлтсөл. Нөгөө Джон Локкийн хэлээд байдаг хууль гэдэг чинь нийгмийн гэрээ юм а гэдэг чинь энэ дээр яваад байгаа. Тэгээд хуулиндаа өнөөдөр хөдөлмөрийн хуулиндаа, хөдөлмөр нийгмийн хуулиндаа гурван талт хилцээр, гурван талт механизм гэж байдаг. Аймагт, салбарт, тэр уул уурхайн салбарт, боловсролын салбарт Одоо энэ эрүүл мэндийн даатгалыг л одоо бушуухан шиг одоо эрчимжүүлнэ гэж яриад байгаа. Даатгал төлөгчдийн төлөөлөл өнөөдөр 0 байгаад байх тусам л тэрийг чинь зарцуулах хүмүүс нь л ихсээд байгаа юм да. Дур зоргийн юмчил ихсээд байгаа. Ингэхээр тэр татвар төлөгчд бизнес эрхлэгчдийг л хүчтэй энэ шийдвэр гаргах процесстой. Энэ шийдвэрийг хэрэгжүүлэх процесстой оролцуулж байвал энэ танхимд сууж байгаа дарга нар хардуулахгүй, муулуулахгүй байх магадлал нь ихсэн. Иргэдний нийгэм бизнес эрхлэгчдийн байгууллагыг энэ засаглалтаа түлхүүхэн шиг оруулъя гэсэн энэ социал демократ үзэл санаа гэж би итгэж ойлгож байгаа. За ажлын хэсгийн гишүүний хувьд зүгээр саналаа нэмэрлээ. Дэмжнэ гэж итгэж байна.